Дэвшилтэт социал-демократ клубээ санаачлан хэрэгжүүлж байгаа Clean Up төслийн үрээнд өнгөрсөн 7 хоногт 6000 гаруй залуучууд нэгдэж туулхол орчмын хогийг цэвэрлсэн. За тэгвэл өнөөдөр богд уулын хүн их зорчиж аялдаг хэсгийн хогийг цэвэрлэх ажлыг зохион байгууллаа. За иргэд амралт чөлөө цагаараа ууланд алхах нь элбэг болсон. За ингээдтэй хог хаягдал үлдээх тохиолдол бишгүй гарч байна. За тэгвэл өнөөдөр Clean Up 2 төслийн хүрээнд оюутан залуучууд нэгдэн богд уулын дугуй цагаан, Чингистэй уул, зайсан толгоо, Химри овоо, уулын зам орчмын хогийг цэвэрлэлээ. Багшны амны дэмжлэгтэйгээр богд уулын тархан цаасны газар Социал Демократ клуб Монголын үндэсний их сургууль нэгдээд энэ Clean Up 2 төслийн хүрээнд өнөөдөр богд уулыг маш олон залуучуудаар цэвэрлэх чинь. За одоогийн байдлаар бол үндэсний их сургуулийн нийт оюутнуудын төлөөлөлд хүрэлцэн ирсэн байдалтай байна. За энэ цэвэрлэгийг бид нэг 5 байршил донд 5 байршил дотор бол цэвэрлэгийг хийхэд төлөвлөж ажиллаж байна. За иргэд залуучуудын байгаль орчинд хандах хандлагыг өөрчилснөөр сөрөг нөлөөллийг бууруулах боломж бүрдэн. За залуучууд ийхүү нэгдэж байгаль дэлхийгээ хайрлан хамгаалах цэвэр цэмцгэр байлгахын төлөө ажил хэрэгж санд гаргаж байгааг салбарын яамнаас дэмжиж үндэсний хэмжээнд хандлагын өөрчлөлт хийхийг зорж байгаагаа хэллээ. За өнгөрсөн сар гарганы хугацаанд бол бид нар гол ус мөрөн аршаан буулаг шандын дэрэгт нийтдээ хог хаягдлыг чулууж 1446 тонн хаягдлыг бодвол зайлуулсан байна. За одоо бол бид нар бүх нөхөж орлонгуудыг зайлуулж байна. Байгаль орчны асуудал бол зөвхөн байгаль орчны яамны асуудал биш. Энэ бол ялангуяа бид нар одоо байгаль орчны хамгаалалт чиглэлээр бол байгаль орчныг хамгаалах энэ хандлагыг бий болгох томоохон аюудыг бид нар өргнүүлж байгаа. За иргэд амралт чөлөө цагаараа ууланд алхах нь элбэг болсон. За ингээдтэй хог хаягдал үлдээх тохиолдол бишгүй гарч байна. За тэгвэл өнөөдөр Clean Up 2 төслийн хүрээнд оюутан залуучууд нэгдэн богд уулын дугуй цагаан, Чингистэй уул, зайсан толгоо, Химри овоо, уулын зам орчмын хогийг цэвэрлэлээ. Энэ жил 1-р курс байгаа. Тэгээ анх удаага оролцож чинь айгүй гоё байна. Одоо ингээд залуучууд ингээд биднээс одоо байгаль орчныг хамгаалах юм аянд нэгдээд хогоо цэвэрлж байгаа одоо маш их баяртай байгаа. Одоо ирээдүйд ч гэсэн одоо хүмүүс манай залуучууд ингээд давлгаалаа явбал хоггүй Улаанбаатарыг бүтээхэд бас илүү боломж болох хаа гэж бодож байна. Ер нь бол ингээд хоггүй орчин бол амар цэвэр агаартай. Ирээдүйд ч бас эрэг болно. Яг ингээд үеийн гинхэнтэйгээ цуг ингээд байх амгий гоё юм. Тэгээд илүү дотн танилцчих. Яг энэ үйл ажиллагаанд босод сургуулиудыг ч уриалж байна. Ер нь одоо бүхэн оролцоосаа гэж хүсэж байгаагаар энд онцлог байна. Хог хаягдал нь байгаль орчны доройтод хүчтэй нөлөө үзүүлнэ. За энэ асуудлыг иргэдийн оролцоотой шийдвэрлэх боломжтой нь өнөөдрийн үйл ажиллагаанаас харагдаж байна.